Тэгвэл тийм хуулийг өнөөдөр бид нэр хүчээр хэрэгжүүлгээд идэвч ямар ч хэрэгтэй билээ. Тэрийг зөв болгох юм бид нэр ярьж. Тэндээс энэ төрлийн ухаанд ажилт хиймээр байна. Тэндээ гарчгаа зааж болохгүй бид хүсэж үгүй л даа. Яагаад гэвэл орчгоо орчны хүсэж чадах байгаад бид бүгд боломж байгаа байхгүй юу? Өнөөдөр удирдлагын дэмжлэг систем байгуулах чинь тогтцоо бий болгож байна. Тэр маань өөрөө шилэн талыг тоглох. Өнөөдөр шилэн талыг тоглоогаар ярьж байгаа нь зүгээр ярьж шээ. Дандаа манай ингэж эдийн засгийн чиглэл үндэ ядаа баярлалаа. За одоо энэ төр чинь энэ төр тийм яа. Одоо хараа ингэж хилцүүлэхтэй. Одоо яг манай холбооны гишүүд өөрсдийнхөө өнөө цаг үед манай одоо яг одоо цаг үеийн одоо асуудлаа холбооны зүгээс юу гэж хэлмээр байна. Одоо энэ талаар бид нар бол ерөөсөө нэг одоо бас энэ чинь нэгэн одоо хүн байгаа учраас сагтаа ягаад нэг минутын хугацаатаа үг хэлье. За энэ дээр. За манайхаа тэгээ дараа даваад базарж байгаа үг хэлье. За юуны юм жоохон ихтэй хайр өдрийн амар амархан гайлт мэдлээ. За тэгэхээр би энэ гурван асуулыг ярих гэж байна. А Монголын ардсан албаа бол ард түмэнтэйгээ хамгийн ойрхон байгаа хамгийн том ард түмнийхээ дунд байгаа ганц амт толгой. А үнэхээр Монголын ардсан албааны гишүүд бид үнэхээр бидний зорилго бол багтаагүй. А бид нар бол үнэхээр хангалттай зорилго амссан. Одоо дахиад үр хөвгтийнхээ төлөө дахиад тэр зорилго бид нар нэрвэгдэж байна. Тэгээ дахиад үр хөвгтийнхээ төлөө бид зорилгын одоо яаж гитлэх вэ гэдэг арга зам дээр бид тулж байна. А тэгэхээр миний нэгдүгээр асуулт нь болохоор хэрэгсэн Монголын ардсан албааны 5 дугаарыг хурлыг яаж та хурдлуулах? За Монгол Улсын ерөнхийлөгч маань ард түмнээ сонгох ерөнхийлөгч Монголын хамгийн том холбоо бол ардсан холбоо. А тэгэхээр ардсан холбоо ерөнхийлөгчтэйгээ хамт байгаа шүү гэдгийг нэгдүгээр нь хэлье. А тэгээд ардсан холбооны 5 дугаарыг хурлыг яаж та хурдлуулах юм одоо санал болж байна. Оруулж байна энэ зүйл. За 2 дугаар асуулт нь одоо манай ардсан нам байна. Ардсан намынхаа асуултыг ярих гэж байна. Аанхаар манай ардсан нам бол үнэхээр ард түмнээсээ тасарсан. Ард түмнээсээ тасарх нь бүтэхийг ардсан намынхаа гишүүдээс тасарсан шүү. А энэс ардсан намын хөдөлгөөн өнөөдөр нэг 45 хүн тодорхойлж шүү. 45 хүний дунд нь одоо ардсан намын хөдөлгөөн ардсан намын маргааш одоо явж байгаа шүү. Тэгэхээр тэр маргааш авч явж байгаа 50 хүн хаас нь авч явж байгаа гэдгийг та бид нар бүгдээрээ мэдж байгаа. А тийм учраас энэ төлөө бид нар үнэхээр өнөөдөр энэ хорон зүгт нэг ятас зүг арга болтой. Тэгвэл энэ дээр одоо бид нар ер нь бүгдүүнд бараг тохиолж байгаа тул хай би бодож байна. А би бол өнөөдөр бас нэг тодорхой хэмжээний бас ажил үр үзүүлж байгаа хүн. А тэгэхээр бид нар Монгол ардын сонголт нам болон Монгол ардын намын үүд тэдний засаг болж байгаа үед бол одоо миний хувьд бол би бол ямар ч ажлыг бол амжуулдаг байсан. А яагаад гэхээр тэр намын хүмүүс биднийг таньдаг байсан. За энэ нөгөөний ховдын ардсан албаны болдоо гэдэг нөхөр явж байна гэж ингэж таньдаг. Тэний имийг бүтээж өгөх бол энэ чинь одоо гараад янгурын нөгөөсөн жахаа зурдаа хийгээд ирсэн шүүгээд бүтгэж өгчтэй. А тэгсэн чинь өнөөдөр манай ардсан намын одоо янгурын тушаа батсан нөхдөд биднийг таньдаг байхгүй хамгийн гол нь. А яагаад гэхээр тэр намд ямар нэгэн байдлаар мөнгө төгрөг өгөөд одоо нэг хурган дараг нэг дээд цай дутсан ийм нөхдөд байж байгаа шүү. А тэгээ бидний 89 онд хөвсөл хийж явсан хүмүүсээ гэдгийг мэдтгүү. А тийм учраас бид нар өнөөдөр өөрийнхөө намын ямар нэг ажил хөдөлсөд бүтээж чадахгүй шүү. Тийм учраас энэ дөр бол үнэхээр бас бид нар бас хариуцлагатай хандах зүйл арга байхгүй гэж ингэж бодож байгаа.
아, 바라기, 아까 비트로몬 트로크닉, 바스닉, 액션들, 액션시스템, 하소닉, 온케어 비트로몬, 마이스톤, 야무, 호소 디팀, 베이비. 온케어 어떤, 겹쳐 어떤 게 된, 아, 아무리 조절된 게 낫팀, 어떤, 요런데 도스팀, 어떤, 비트로 마이스톤, 그래서 호소 디프, 어스터가, 마사한스터가 배제도 외제, 예스시스템. 예, 이번 온케어 버터시다, 썼다. 아, 바라기 썼든, 이 트림 다듬 저도 하게 되게 그래서 맥버스. 우리가 드림 나름 저도와 기대 겸 맥국에 우리가 이 트럭 사실 없으면 덥다 겸 잡고 싶대. 바다 드럼 바스 엣지스니까 우리가 드럼 악스네 기승 두고 하시자. 니 두고 하시자. 우스틱 우스틱 해시킨도 하이 두고 하시자. 남이 해시킨도 어루 두고 하시자. 아 야물 니그 무지 바라치 해시킨도 드루 두고 하시자. 어린 드럼 보이 해시킨도 여기야. 아 빅스틱 어느 드림 우대 싶어 북 이슬기를 했지. 이렇게 보이 해시킨도 아 따라 남이 해시킨도 누가 부딪히게 다시 떨어지냐? 아, 어색 이거미야식 남이 다시 배고 뜻이. 이게 지금 남, 이 어색 이거미 같이 없지가 남은 놈들이 아무 것도 없지가 이렇게. 어떻게 하나? 네, 뒤에 보세요. 아까 드림 작은 저거 이렇게 해서 뭐너들 드림 미르스틴 군대 지시들 어떻게 지시해 주시오? 아, 드림 미르스틴 군대 드림 뭐 어떤 미르스틴 받았어 군대로 박시 왔죠가 아, 미스시 받았어 군대로 다락도 이제 받았죠가 드림 작은 저거 인지 낫겠어. 네, 태우스가 드린 것들이 대신에 덕성이 진짜 감사합니다. 자, 다른 오늘 내려야 되겠지. 자, 박은 선박에서 되겠지. 나도 온다. 아, 그래서 듣고 들어. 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 하늘은 내 남들과 와서 갑자기 야만 호주로 밀쳐서 가라가는 게 좋지. 어느 녹든 녹든 내가 돈이 좋고 호주가 밀쳐 호주가 뭔도 호주를 가르쳐 마라. 근데 우리 이게 합작은 아이는 웃는다. 내가 없고 뒤닫는데. 그게 지금 호주 가르쳐서 옷을 치냐 하고 문구도 없고 대신 가르쳐 먹어서 옷사람 길게 호주 입신 옷사람 음치는 길게 되네. 벗으로 죽고 젖혀 소용게 막 이렇게 오금성 잤다고 해서 이제 어쩌다 내시고 믿들. 나쁜니고 이제 문구 소리쓴 부시 밑에 소리쓴 부모씨 나라기 가르치고 제 얘기지 밑에 오래쁜 얼 오래쁜 백호수기 비디에 이는 징치마가 없고 구두 소목 소목 보면도 이민배들 위에 가야치가 있는데 아이고 눈물 닦고 넓었어 눈치 박씨는 소미 이리도 없을 때 같다 없을 때 사람은 나이도 없지 말았어 그니 사진도 왔지만, 아이가 웃을 듣고 웃을 듣고 힐뚱 맞지 다음도 웃을 듣고 두수와 확장할 때 사이비 미체 그 자신들 웃을 듣고 네게 아 힐뚱 불구에 띵데 이게 미치고 웃을 듣고 너를 아직다다가 왔고요 대무치는 웃을 듣고 웃을 듣고 그쪽 이상 좀 웃는데 미치고 웃을 듣고 웃을 왜이 매니게 가슴 그무서 가르쳐 걷다 뒤에 못하다가 아르뜸은 소다 아르뜸 아르뜸은 부그만 믿네 아르뜸은 좀 소다 아르뜸 그래 북 아서웠다 시들네 그 예를 들이 한층 예찰지가 없고요 들이 지금 믿들이 산 아르뜸은 약을 좀 시들시대 면허들 아르뜸 우기도 군대 어떻게 허름으로 딱수 득수 이 아르뜸은 아끈이 아르뜸 얼마나 아끈인데 이거 면허들 낫다 오축구하고 군지 야지 아르뜸은 우기 선수인데 이 모두 말고시대 면허들 아끈 악동의 모습들을 얻지 말아가시오. 도대체 악수 활동 허리 있는 줄 없는데, 사람답게 이렇게 어떤 줄 알아, 이게 다 넓게 그립대. 어느들, 다른 분은 아무한도 오늘 터미네이션도 추적하시오. 민들은 이제 담아도 얻지 말아. 인들, 민들, 죽을 걸들 나올 텐데도, 만화 악수 활동이 차든슈, 절도슈, 어느들 나이 위로 가는 것들, 악수 다 끊어서 얻지 못하는 줄 알지. 용은 죽을 때, 믿는 이런 어려운 믿는 전혀 어떤 전 파도를 알지르고 각도자 파도를 알지르고 예시에 갈지승 믿는 기주로 어떤 말가죠 이분이 더 어렵다 자 다음 주 나가면 됩니다 자 앞으로 여러분들 다르트도 앞으로는 여러분 부탁하라 믿을 때 한번 가볼게요 자 알았어 나가 다르트 알아 알았어 자 되게 도와줘
За, сабай цано. За. Я чихэн манай холбоо мэт байна. Том том дуугаа. За, өнөөдөр энэ манай арсан холбооны зохион байгуулж байгаа. Том төрөөс ухаан төр рүү гэдэг. Энэ ярилцлага, ярилцлага хилцүүлэг болсон. Маш одоо цаг үе орсон юм болж байна. 3 сарын 17-нд Монголын арсан холбооны анхдагч 62 хүн цуглараад одоо манай хурд гэдэг тэрний өрөө цугларсан. Тэгээд сонордуул гаргасан юм аа. Тэрийг би зарим сонсоог байх тэрийг уншичээ. Ягаад гэвэл мэдгэлтэй гэдэг нь бас та бүхэн дотор тараа явж байгаа. Тэрийг би уншаад гайхчаа болохгүй. А ийм юм өхөн бол нөгөө Twitter дээр байгаа юмнуудыг цолоолоо бичсэн юм шиг юм байна. Манай асан одоо чинь юм их бэ. Шал өөрөөр дуурна. Гэвь дотор нь тарцсан байж. Гэтэл яг нэг альтернатив санал гэж одоо би хүндэтгэхэд ярьж байна. За тэр энэ 3 сарын 17-нд цуглуулсан 67 хүний бүх гар үсэг мөчтэй бүх материал байж байна. Энд сууж байгаа бас оролцсон хүмүүс байгаа. А тухайн үед бол ийм юм ярьж байсан. 2012 оны улсын хурал 2013 оны ерөнхийлөгчийн сонгуулийн үр дүн арцсан төрийн бүх иргэдээ гартаа төвлөрүүлэхэд Монголын ардны дэмжлэг, Монголын арсан холбооны анхдагчдын 25 жилийн амьдрал тэмцэл зохион хүн нэмрээ оруулсан гэж үзнэ. Иймд Монгол улсын ерөнхийлөгч, электорч, Монгол улсын их хурлын дарга, Энх бол Монгол улсын ерөнхий сайд, арсан намын дарга, Алтан хоёр нарт дараах үйл ажиллагааг хэрэгжүүлэхийг Монголын арсан холбооны анхдагч шаардан сонголтуулах хөргүүлж байна. Сонгуулийн үеэр амлаж байсан амлалтуудыг амлалтуудын биелэлтийг сонгогчид сануулж эхэлсэн. Тухайлбал авилах хэл хакуудыг тассан зогсоох, олигархуудын эрх ашгийг хязгаарлах, мафи, коррупцийн зохион байгуулалттай бүтцийг устгах, шинтгэлийн бодлогыг хэрэгжүүлэх, эдийн засгийн хувьсгал гэж ард түмний амьдралыг дээшлүүлэх, улсын хурлаар авилах өгснийг нь биш авсыг нь шийдэгдэх хуулийг энэ хаврын чуулганаар батлуулж мөрдүүлэх үйл ажиллагаа зохион байгуулах зэрэг болно гэдэг. За улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн, үйлдвэр хөдлөлтөөр үйлдвэр хөдөлгөх энэ сайд Монголын арсан холбооны дарга батуулгад дараах шаардлага өргүүлж байна гэх. Монголын арсан холбооны практикийн нэр дээр улсын хурл, засгийн газар болон бусад төрийн албан тушаалтны нарын өнгөрсөн хугацаанд дээр 3 чиглэлээр хийж гүйцэтгэсэн ажлыг Монголын арсан холбооны анхдагчдын хурал танилцуулан тайлбар хэлцүүлэх. Монголын арсан холбооны 25 жилийн ойн арга хэмжээний хүрээнд ухаалаг төр, авилах хэл хакуудаас ангид байх хөдөлгөө өргөнүүлэх. Монгол улсын ерөнхийлөгчөнд дэвшүүлсэн том төрөөс ухаалаг төр, авилах хэл хакуудын эсрэг дэмжлэгийг бүх шатнаар дүрнүүлэх төлөвлөгөө гарган зохион байгуулалтын арга хэмжээ авах зэрэг болно. Хэрвээ бидний шаардлагыг хүлээж үл биелүүлэх нөхцөл улс төрийн идэвхтэй үйл ажиллагаа шижнэ гэдэг. Ийм одоо 3 сарын 17-нд бид нар өгчээсэн. Энэ сошиал медиа бол арсан холбооны дарга батлагтай 2-3 уулзлаа. А тэгэхээр энэ хөдөлгөөн өргөнүүлэхийг бол энэ хилцүүлэг өргөнүүлэхийг бол дэмжсэн. А тэгэхээр хинтээ бас эрдэн цогтой бид нар уулзаад ярилцаад энэ иргэдийн талбуудтай хамтраад ингэж ажиллая гэх. Ягаад гэвэл би өөрөө бас энэ та бүхэнтэй ажиллахын анхдагч хүн. Анхны партизанд байж байгаа. А тэгэхээр 2000-аас хойш би хувийн бизнес хийгээд 12 он хүртэл 12 жил явлаа. Ард түмний донд явлаа. Өөрийнхөө үр хөвгтөө одоо сургуулийн төсөлд амжилттай дэвшлээ. 90 онд бид нар үйл ажиллагаанд оролцоод энэ төрч зүтгсэн. Тэгээ би миний одоо үүрэг бол бийсэн. Ямар ч гэсэн Монголын төр, гадны төр биш, монголчууд өөрсдөө төр аваад явж байгаа тийм учраас миний оролцоо одоо тийм их хэрэг байхгүй байх гэж бодож ирсэн. Гэтэл энэ байдал одоо өнөөдрийн байдлыг бол та бүхэн мэдж байгаа. Ямар байдал вэ? Тэссэнгүй. Тэгээ иргэд улс төр тоох гэсэн чинь манай нам шал өөр болчихжээ. Манай төрийн төлөө явж байгаа усуд энэ улс орныг худалдахаас өөр аргагүй. Худалдахаас сийхгүй. Карман руу мөнгө орж явал яахан суцгах ий байдал болсон байна.
За зоригийг хэлж, зориг манай зориг хэлжсэн. Ирэм би бус орны их ашиг гэж нэг төрөнд бодъё. Дараа нь нам холбооны их ашиг гэж бодох хэрэгтэй. Тэгээ хувь хүний их ашиг гэж байна. Энийг бүгд та бүхэн мэдж байгаа. Бидэл 90 оноос хойш та бидний зүтгэсэн 25 жилийн хугацаанд Монголын асан холбооны гишүүд Тарцан гэдэг хүнтэй нэг одоо анхаарал дээр бүртгүүлсэн бол ажилт авахгүй ийм одоо манай намын дотор ийм юм байна. Та бүхэн өөрсдөө бодцгоо. Та бүхэн амжилгаа ямар байна? Та бүхэн энэ төрд ямар үнэлэгдэж байна? Яг төрийн нэг одон медалууд байна тийм ээ. Би 25 жил зүтгэлээ. Над алтан гац өгсөн. Би тэрийг буцааж өгөө гэж бодож байгаа. Ягаад гэвэл өөр над юм байхгүй. Энэ төр цэвэрсэний дараагаар энэ одоо алтан гацсаа буцааж авнаа. Тэгж хуурч болохгүй хүнийг. Танай хат би одоо маш олон хүнтэй уулзлаа. Тэгэхээр ерөөсөө партизануудыг хаач ажилт авахгүй Асууч зүгээр толгойн болгоод хөөдөг юм шиг юм биш. Юу том юм яриад байгаа мэддэг. Бид нар өөрсдөө биднийг өөрсдөө мөн хөдөлгөхгүй биш. Хич тань хүн гэж үзэхгүй биш. Тэг чи том том юм яриа. Том дүр бид нар хамаагүй. Бидээс зүр бид нар 25 жил энэ усыг төлөө. Энэ ус орны төлөө бид нар амь хайр гэж хэлсэн. Бидний заяагт үл ирэх байгаа. Яагаад гэвэл ерөнхийлөгчийн презентац хийж байхад их бая ууж ирсэн миний хатга суугаад мэдээж таах нь те ямар их юм туулваа гэж ямар их эрсдэл би энэ амьдралдаа үүр гэж тэгээ би ууйлаас ухлаар би бас дотор огшоол гэсэн үнэхээр бүгд нэр амьдралаас салсан бүгд ажилтаа байсан одоо та нарт юу вэ хүүхдүүч бүгд хилмэгч ш та нар хүүхдүүдээ хааж авахгүй тэгтэр энэ арсан холбоо Нэг гişүүд тийм ээ асан нам дотроо ийм хүндгүй байгаа юм чинь төр байхгүй. Тэгэхээр өөрсдийнхөө төлөө танд тэмцэх ёстой. Та бүхэн Монгол улсын иргэд учраас та бүхэн энэ арчлын одоо заяагдвал эрэхтэй энэ төр улсын чинь байгуулсан ус байхгүй. Зориглон эрсдэлэн бос тэмцсэн Монгол улсын бааtruуд байхгүй. Эрсдлийн тэмцлийн бааtruуд байгаа. Гэтэл өнөөдөр та бүхэн адлагтаа зөвхөн одоо ярьж шээ. За өгдөг юм ийм үгүй л доо нэг. Хөтөлбөрийн хүн төртал. Алтан гадас. Тэгэл болоо. Тэ? Хэд ам гараа дээр тэгэл хаалаа дуусаа. Авилга авсан мөнгөөр нэг өрөө байр үлдээ тэгэл дуусаа. Хүүхдүүч ажиллах та нар ажиллахгүй. Яах вэ? Тэгэхээр би бодож байгаа. Бигээ дөг дөг. Баяр үгүй. Авьяа тосчих гээд хоёр санаа хэлсэн мартдуулаад биш. Тэгээд энэ нэг нүг танаар бодъё. За яа. Тэвээ бодож байгаа. Тэмцэл үлдсэн. Би нэг гадаг одоо томилсаа. Би энэ төрөө өнцөн хөл батлах явсан хүн. Усын хурлаар 4 жил ажилласан. Бид үсээ чиглэ 23 хуулийн дайны хэсгийн ахлахчаар ажиллаад батлуулж ирсэн хүн. Би энэ төрөөс сайд байтугай албыг хашгих тийм эрхтэй байхгүй. Тэгэд сонгуулийн үед яаж байлгах туусаа тийм ээ 500 сая төгрөг намтаа баяраа саваад манай намынхаа өөрсдөө гадаг унгаагаад дараа нь засагт орно гэснээр оо энд усын мөнгө ицсэнгээд шор авахсан гэж хэлээ хутлаа хэлээд ингээд гадаг унгаагаад ингээд ийм байдал орцсон байгаа байхгүй дараа нь би хүлээ зөвшөөрөөд мятад орцсон за яг гурдуур мөнгөөр тайлаа нэг ч хүн миний араас өгөөгүй нэг ч хүн бацаа нам бодгийг гам бодгийг бүгдээр авах гээд ингээд яг бүх цагтлуу зөвшөөрчээд ергээ цагт гараад суув Тэгсэн 500 мянган долларын би хахиул өгсөө бацаа яа. Тэгээ би энэ дээр давтагцсан гэж байгаа байхгүй. 630 ажилтнаас 135 нь хамаатан. Тэгээд 184 тэрэм төгрөг ицсэн гэдэр нийлж мятаас. Тэрийг илрүүлсэн өнгөрсөн жил 6 хүн шийдэгдээд 3 жилийн яваасан. Би бол дараа нь аяга бодчихсон. Нэг нүрээ барт ингэж тэмцэж тийм ээ. Дахаа тэр олон дотор чоны одоо чонуудын дунд тийм ээ ганцаараа. Бүх хүн ад үзэж хордлог авсан би. 10 кг 13 кг турсан. Бүрээд аарч уурчээд би амь гарсан. Цайны хаалгаар уугаад дараа нь
хамгийн их хурц асуудаг байсан. 13 хоног хоол идэггүй би. Хоёр удаа хортлог авсан. Тэгээд миний 18 та охины аарчлыг хоолсон. Манай гэр бүл ихээр хордуулсан. Энэ би одоо нэг юм бац. 90 онд бид нар яагаад тэмчээс. Энэ улс орны төлөө ардын намч гисэн, хусгал дамынх гисэн, Монгол Улсын тусгаар төлөвийн төлөө явж ижээ. За би нэг юм хатуу ойлголоо. Тэр болгоны би гэр бүлдээ ярьж чадахгүй, тэр болгоныг атмаар ярьж болох тийм ээ. Та нар би яг үнэн сайн хэллээ тийм ээ. Та нар туршсан сайхан хоолыг билэх сайхан байгаа. Одоо л би хоол бүтэн идэж чадж байгаа. За энэ миний хэмж. Тэгэхээр одоогийн нэг манай хүмүүсийн хамгийн гол асуудал нь бол энэ хүмүүс өнгөний хашаар нэгччээ. Өнөөдөр бид энэ ярьж байгаа юм юу гэж ярьж байгаа юм бэ? Ардсан холбооны 100 мянган гишүүн байгаа ч ямар ч нэмэр байна. Зүгээр жишээ сонгууль боллоо, өөрсдөө команд өглөө мөнгө хайлаа гарч ирлээ. Дуусаа. Тэгээд төрд гарч ирээд манайхаа сонгогдсон зам дээр сайд байж. Манайхаа сонгогдсон оюун гэрэл сайд байж. Манайхаа сонгогдсон баттууд сайд байж. Та нар хэдэн хүн ажилд орв? Хэдэн хүний хад үзв? Батаяа очиход ингэж ярьж байгаа байхгүй. Та нар 90 мянд асч дүрлэлжчээсээ одоо унтарсан анги байгаа. Мятын ажилчдын дуудчууд ээ. Одоо битгий баягаад байлаа. Та нарын үе өнгөссөн гэж байгаа. Битгий багцсан бүр унтахтай гэж. Тэгэхэд би бодож байгаа. Хэдэн шахуул махуул гэж өчнөө юм болж штэ. Тэгээс сарын 20% одоо 6 сарын хугацаатай 20% шийдүүлж байгаа. Эн чинь хоньгоо болж штэ. Тэгээ би зүгээр та нартай нэг юм уриад. Энэ сонголтуудыг би саяын мэдгэлгээд нэг тараасан байлаа. Тэгээ энэ альтернатив болгоод 62 хүн гар ирсэн турсан байгаа шээ манаас сонгоо. Энийг бас дэмжиж ийм часхийсэн юм хийх хэрэгтэй. А дээрээс нь ингээд үнэхээр энэ альтернатив ингээд төлөө ингээд явлаа. Ус би бол та нар гэн мэдчихэ. Би жил гарны турш юу гэж хэлсэн гэхээр усын мөнгө итгэх болоо. Ашигтай ажиллаад төвдөө татвараа төлгөөд гэж ийм л хацсан юм байна. Тэрнийг төлөө би архичин барьцаа, согтуу барьцаа, согтуу бүрээ, архичин бүрээ. Нэг охинтой унтгийгээд 3 мөрөө байр үгүй энэ төргээд одоо бүтэн 192 сая төгрөөр надыг одоо муулдаа ш. Ашгүй Тэмүүжин нэг охинтой холбогдсож байгаа хатаа юм чинь охинтой холбогдсож миний нэр хариусаж ахшгүй тийм ээ. Би зүгээр тийм ээ. Тэр юу ч болж ш. Би зүгээр ханаа 3 мөрөө байр үгүй. Хүмүүс олцсоо салхаа байсан ш. Хэд уу асууж чи? Таа одоо хэд минут ярьж байна? Та би тусаа байгаа юм байна. Аа яаж болчих вэ? Тэгэл ганц би одоо ингэ бүх хүмүүстэй бүх фракцтай уулзсан. Тэгэл над ямар ойлголт төрсөн гэхээр энэ авилгалттай тэмцэлтэд бид нар чадахгүй байна. Би бол өөрөө нам таруулсан ш ардын хятан гэдэг одоо биний микрофон дотор надыг ардын хятан гэдэг буудлын гэдэг бүх сүлжүүд гэж байж. Зодон бүгдийг бичээд авцсан байна. Тэгэл ямар аяар энэ манайхан байна. Манай нам дотор байна. Манай холбоо дотор байна. Энэ хүмүүс нөгөө нэгт нэгдсэн байна. Мөнгө гэдэг ганцхан нам байна Монгол улс. Тэгэхээр би хэлсэн. За энийг одоо нийгмийн зөрчилдөлтөөр гаргахтай байна энэс. Одоо энэ айлчлалыг дийлэхгүй юм бэ? Би одоо надад ахна гэж байгаа чи би бас зөрчилдөлт тав хүн бас хэрэгтэй. А гэхдээ яг хүүхдээ чинь АЦ-ийг хугалчлаар дотор ирсэн ёх юм гэдэг. Хогчин шүү дараагийнх нь амьд хүрэх шүү гэж байна. За тэгээд бодсоо. Тийм учраас би энэ дискурс одоо өрнүүлээ гэдгийг шинжиж байгаа. Тэгээд нийгмээр хилцэл хийгээд тэгээд энэ амьдүр төвшин дээр юм. Авилгалаас авилга өгсөн шилэгтийн системд орё. Тэгээд өршөөлөх хууль баягаар яриад нийтэр Монгол улс энэ авилгалаас ангижилт гар ангижилт юм бол Монголын эдийн засаг шууд одоо өсөлт анхны жилд 10%, дараа жилд 10% гэж өсөж явж байна. Тийм болцоо байгаа байхгүй. Тэгээд үсээ сав хүн нөгөө нэг ирэмбэ бодё тийм ээ. Улс орны их ашиг бол нэгдүгээр тайлгаас авна. За нам холбооны их ашиг бол манай холбооны их ашиг байхгүй болчихжээ. Бидний нэрээр нэгтэн дураахад очиж суудцаг. Бид нар найз уу суудцаг. Та нар руу салаач үзүүлж гээ. Бид нар хохин гэж ял бич сал өөрийг хохин гэж бодож байгаа. 10 жил юу гэж хэлж яасан. Тийм ээ. Тийм учраас одоо хамгийн гол нь нам хол нам дотор өөрсдийнхөө байр юм гэж хэлж байна. Бид нар заяа гэдэг нь ирэхээ батгах
хулгайжуулах хэрэгтэй. Олдмол эрхтэй хүмүүс засрын хувь үрхийгээ нийтээр баяжаад явж байна. Тэгээд та нар төрдөө би баяжлах төлөө байна. Хүн болгон баяжлах төлөө байна. А гэхдээ усын мөнгөийг та нарын нэрээр хийж байна шүү. Тэрийг болгох хэрэгтэй. Та хамгийн сүүлд өөрсдийнхээ энэ гашиг төлөө явцгаая. Тэгвэл та нарыг хүүхдүүд чинь олдмол эрхтэй хүмүүсийн одоо олдмол эрхтэй гэж яриад байгаа шүү. Бид нар сайн юм. Олдмол эрхтэй хүмүүсийн хүүхдүүд нь ирээдүйд бид заяагдмалтай бидний эрхийг дан хідэн үеэр турш идэж бид нар дандаа доод нэг төвшлөөр юм бүг гэдэг дээр л үл. За та бүхэн амжилт хүсье. Острыйд очиод ихэн хэдэн хэд мэдлэлтэй баяжаад байна гэж жагсаа. Өнөөдөр энэ цогтсон хүмүүсийн хармаад дээр 100 мянган төгрөгтэй хүн байгаа болоо. 500 төгрөг маш их байна. Өнөөдөр нөгөө 25 жилд төрөө эргэлжсэн аж намын нөхцөл